Сангийн сатвар зах шифтарын банк нь нууцлансдаа гэдэг нь баримтаар нотлогдсон тул аль хэдийн шалгасан буухад хүрээд байгаа тухай мэдээлэл цэцгсэнтэй холбогдуулан тэрээр өнөөдөр тайлбар хийлээ. Түүний тайлбарыг одоо хүргэе. 4 сарын 1-н 4 сарын 2-нд намайг Америк нэгдсэн улсад охт бол 90 сурвалжлах сэтгүүлчдийн олон улсын холбооны дарга Жерард Райл гэдэг сэтгүүлч хүн надад уулзаад тэнтэй холбоотой асуултуудад тодруулга авъя гэдэг юм хүсэлтэйсэн. Тэгээд тэр хүн бол хэлэхдээ ингээд олон улсын сэтгүүлчдийн баг ингээд ажиллаж байгаа. Тэгээд офшор одоо зоонуудад бүртгэлтэй компаниудын мэдээллийг ингээд шалах явцд бол таны нэртэй компани гарч ирлээ. Тэгээд энэ компани данс нь бол Швейцарт байд юм байна. Тэгээд энэ талаар та одоо мэдээлэл өгнө үү гэсэн. Тэгэхээр би бол тэр хүнд бол яг баг байдлыг өнөөр нь хэлсэн. Миний нэр дээр бол 2008 оны 5 сарын 5 сараас бол энэ Legend Plus Capital Limited гэдэг компани бол бүртгэлтэй байгаа. Тэгээд тэрний данс нь бол Швейцарын банкнд үүдэг. Нэг л одоо зүгэл одоо өөрөөр хэлбэл офшор данс гэсэн үг л дээ. Ийм байдалтай байгаа. Тэгээ одоогийн байдлаар энэ компани дансанд бол 1658 евро буюу Монгол төгрөгөөр 3 сая төгрөг бол байгаа. Тэгээ энэ бүгдийнхээ бол би хөрөнгө оруулагынхаа орлого талд нь бол өөрийнхөө дотоодын одоо гурван компани орлоготой зүг нэгдүүлээ бол бүртгүүлчдэг. Ийм бол байдалтай байгаа. Энэ бүх зүйлээ бол хэлсэн. Тэгээд яг одоо өнөөдөр та нартай уулзж байгаа адилхан бас хилэн далангуу ярилцсан ийм зүйл болсон. Энийг нэгдүгээр тавханд хэлгэсэн. Тэгээд би сая хэвлэл мэдээлэл би бол өөрөө өчтрөөр ирсэн шинэ. Тэгээд өнөөдөр боогод энэ хэвлэл мэдээллүүдийн одоо байдлаас ингээ харахад бол зарим нь бол жоохон одоо бурууч гэдэг юм уу тийм ээ. Өөр өнцгөө өөр тайлбарсан байна. За энэ нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудлын үед бол энэ шинжлэх ухааны засгийн газар за ерөнхийлөгчийн зүгээс энэ байрж явуулж байгаа айлгалтай тэмцгийн үйл явц шинжилтийн өөрчлөлт үйл явцыг бол би тууштай дэмжиж байгаа. Энд одоо ямар нэгэн бас саадтур болох ямар нэгэн хүсэлгүй байгаа гэдэг хэлсэн. За 3 дугаарт энэ одоо компани би зөвхөн хугацааны хувьд та нар бас өөртөө ойлгоно үү тийм ээ. 2008 оны 5 сар гэдэг бол сонгуулиас өмнө сангийн сайд болох хэсэг нь тодорхойгүй. Сангийн сайд бол 2008 оны 10 сард болсон. За оюу толгой хэлцээр бол бүр 2009 оны 7 сараас эхлээд оролцсон. Тэгэхээр энэ бүх зүйлтэй бол огт холбоогүй. Өөрөөр хэлбэл миний 2008-аас 2012 оны хооронд үйл ажиллагаа явуулж исэн ажил албан тушаалтай бол огт холбоогүй. Туста одоо хувийн бизнестэй холбоотой ийм зүйлээ гээд та бүхэнд бас хэлэх гэсэн юм аа. За дөрөвдүгээрт нь би бол алдаа гаргасан уу гэвэл алдаа гаргасан. Яг л гэвэл энэ компаниг хөрөнгө оруулагынхаа мэдүүлгээр бол бичих ёстой байсан. Одоо хэдийгээр компани дансан дээр нь одоо 3 сая төгрөг өгдөг ч гэсэн тэр компани нэрийг бичээд бичих ёстой байсан. Энийг бол хийгээгүй. За ийм нөхцөлд бол хариуцлага хүлээдэг. Энэ хариуцлага хүлээх асуудлыг бол улсын хурл шийднэ. Тэгвэл байгууллага нь бол өөрөө шийддэг. Би бол өөрөө улсын хурлын дарагтай бол ярьсан байгаа. Тэгээд энэ асуудлаа бол шийдвэлнэ. Ер нь бол ёс зүйн хувьд бол хариуцлага хүлээх ёстой гэсэн ийм байр суурьтай байгаа гэдэг хэлсэн. Нэгдүгээр асуудлын хувьд бол тэр сая доллар гэж яриад байгаа зүйлийг бол буруу одоо байна гэж хэлчихсэн. Өөрөөр хэлбэл таны данс энэ компани дансанд хамгийн ихтэй хэдэн төгрөг байсан бэ гэж асуусан надаас. Хамгийн ихтэй бол анх төвлөрөхдөө 100 орчим төгрөг байсан. Асуудлын гол нь бол энэ та бүхэн бүгдээрээ мэдчихэ 2006, 7, 8 оны үед манайх эдийн засаг бол нэлээ өсөлттэй байсан. Тэгээд одоо манай 8 нарын зүгээс компаниуд нь харилцан ашигтай. Тэгээд тухайн үед бол бас барууны банкуд ирээд энэ илүүдэл одоо орлого байгаа бол та нар бол энэ маягаар ашиглаж болно гэдэг ийм зүйлүүд ярьж исэн.
тийм аягаар нийлүүлсэн хөрөнгө нь бол тийм байсан гэж хэлснэг бол буруу ойлгосон билээ. Би дахиад хэле. Энэ одоо компани насан дээр байгаа мөнгө нь бол Монгол төгрөгөөр бол 3 сая төгрөгтэй тэнцэх юм мөнгө байгаа. Энийг бол би хөрөнгө оруулагынхаа мэдүүлгээр нийт компанийн хөрөнгөцөө зүг бичсэн байгаа гэдэг хэлсэн. Ёс зүйн хариуцлага энэ хуулийн дагуу авилгалттай тэнцэх хуулийн дагуу болон хувийн болон нийтийн ашиг сонирхлын хуулийн дагуу хөрөнгө оруулагын мэдүүлгтээ одоо санамсаргүй юм уу санаатаагаар тодорхой зүйлээ орхигдуулсан нуун дарагдуулсан байх юм бол байгууллага нь арга хэмжээ авах ёстой. Тэгэхээр энэ арга хэмжээ авах эрх нь бол улсын хурлд бол байгаа. Би энэ бүх зүйлээ бол яг дэлгэрэнгүйгээр бол авилгалттай тэмцэх газар тайлбарыг өгж байгаа. Мөн улсын хурлын дараагаар би ёс зүйн одоо болон ямар ч хариуцлага хүлээхэд бэлэн байна гэдгийг бол хэлсэн байгаа. Энд бол бусд хүмүүст үлгэр дуурайл болох ёстой гэж би бодож байгаа. 3 дугаар асуудлын талаар бол би тэгж бол мэдэхгүй. Энэ ямар ч үйл ажиллагаа болдог. Одоо бид нэр бас нэг ойлголт нэгтгэмээр байна. Нөгөө энэ зүгээр офшор дээр байгаа данс гэсэн үг байхгүй. Татвар төлдөг данс гэсэн үг байхгүй. Банкны одоо аль ч банкны дээр байгаа данстай адилхан данс гэсэн үг байхгүй. Тэгээд үйл ажиллагаа явуулаагүй байхад хамгийн ихдээ 1 сая доллар байсан гэж байна шүү дээ. Тэгэхээр яг энэ орлого яа ямар замаар орж ирсэн орлого? Энэ нөгөө нэг анх нөгөө одоо би өөрөө болон 3-4 найзтайгаа нийлээд энд мөнгө төвлөрүүлээд тэгээд ер нь хувьцааны бизнест оролцъё гэж бид анх бол ярьжсэн. Тэгээд энэ бол 2008 оны 5 сар гооч та мэдж байгаа. Тэгээд үйл ажиллагаа явуулаад ашиг орлого олж ирсэн бол би бүртгүүлээд явуу гэж дотор бодож байсан. 2008 оны 10 сар гэхэд би бол сангийн сайд болсон. Ямар уралцах өөрөө 1-дугаарт болцоогүй. 2-дугаарт ерөөсөө 10 сар гэхэд хямрал болцсон. Манай найз нар бол нөгөө илүү орлого гэж тооцож байсан мөнгөнд нь бол өөрсдөд нь хэрэгтэй болсон учраас авцсан. Тэгээд одоо энэ компани бол зөвхөн харилцах данс шиг байгаад байна гэсэн үг. Та найз нараа дурдж болох уу? Танаа найз нар тэр 1 сая долларыг тухайн данс руу төвлөрүүлэхдээ Монгол улсад татвар төлсөн байдаг болов уу? За би тэрийг нөгөө яг зохих байгууллагууд нь хэлий тэд нар бол төлсөн баг гэж хэлдэг. Асуудлын гол нь бол намайг гинт хэрэгт буруутгаад байгаа юм ерөөсөй байхгүй шүү дээ. Өөрөөр хэлбэл энд мөнгөтэй байна, ийм данстай байна гэсэн асуудал. Хамгийн гол асуудал нь юу нэр яригддаг юм гэхэлэр та энийг хөрөнгө оруулагынхаа мэдүүлэг дээр энэ компани дурдсан уу? Орлогоо мэдүүлсэн үү гэдэг л асуудал. Тэр гадаадны яг сэтгүүлчдийн байгууллагын хүмүүсийн тавьсан асуудал ч тэр. Би орлогоо бол байн мэдүүлж ирсэн, орлогоо. Одоо тэр компани дансан дээр байгаа орлогыг компани нэрээр нь бүртгүүлэг өгөх. Та тэгээ ямар шалтгаанаар одоо тийм компанийнхаа нэрийг бичээгүй юм бэ? Хөрөнгө оруулагын мэдүүлэг дээр. Би яг тухайн үедээ нөгөө офшор компани чинь ингээд нөгөө шууд миний нэр дээр байдгүй байхгүй. Тийм болохоор одоо тухайн үедээ нэгдүгээрт одоо харьцангуй мэдлэг муутай байсан ч гэдэг юм уу тийм ээ. Эсвэл тэн дээр ингээд их бага мөнгө байгаа учраас Монгол төгрөгөөр шилжүүлээд орлогын тавиад байхад болох байх гэж бодож байсан. Тийм л зүйл. Шууд таны нэр дээр байдаггүй гэсэн мөртлөө таны нэр дээр байгаа компани гэдэг ачаа ямар ч юм. Харин нөгөө офшорт бүртгүүлнэ гэж шүү дээ. Одоо ингээд нөгөө British Virgin Island, Cayman Island гэдэг ингээд энэ бол нөгөө голдуу хүмүүс эзэн нөгөө шууд ингээд харагддаггүй тийм байдал байдаг байхгүй. Тэгэхээр энэ нөгөө эрен сурвалжлах сэтгүүл зүгээр юм бол яасан бэ гэхээр янз бүрийн ингээд компаниуд байна. Энэ компаниудын цааталт ямар хүмүүс байна гэдгийг л ирсэн юм билээ л дээ. Тэгээ ирээд энэний ардд улс төртэй холбоотой хүмүүс байвал ямар хүмүүс байна гэдэг асуудал. Тэгээ би бол яг ингээд өөрийнхөө нэрээр бүртгүүлсэн гэсэн үгээр миний нэр гараад ирсэн билээ. Тэгээд надаас тэр хүмүүс бол асуусан байна. Тэгээд дансан байгаа таны хөрөнгө бол хууль ёсны мөнгө. Ерөөсөө асуудлын гол би одоо хэлээд байгаа юм нь бол хөрөнгө оруулагын мэдүүлэг дээр би энэ компанийн нэрийг бичсэн байсан бол миний хувьд ямар ч асуудалгүй байхгүй. Тэгэхээр 2008 оноос хойш таны хөрөнгө оруулагын мэдүүлэг худлаа болчихно гэсэн үг үү? Орлого талдаа бол худлаа биш. Нөгөө компанийн нэр
бичгээр л одоо ганцхан компанийн нэр бичгээр яваад гэсэн гэсэн үг байна. Яг тэр тэндээс орсон орлого гэдэг яаж нотлох вэ? А тэр орлого биш байхгүй. Өөрөөр хэлбэл компани байгаад данстай болчихлоо шүү дээ. Тэр дансан дээр байгаа мөнгө л байхгүй. Тэрнээс үйл ажиллагаа явуулаг байхгүй компани. Миний Монголд байгаа компанийн орлого тэгээ дээрэс нь одоо энэ жилийн үед юм аа. Би бол яг энэ 12 оныхоо барьцаа хийж байна л да. Тэгээ энэ дээр одоо 3 сая төгрөг нэмэл одоо 1658 евроого төрөөр шилжүүлэхээр ойролцоогоор 2 сая 8900 болж байгаа байхгүй. Тэгээ тэрийг өөрийнхөө Монгол дугаар компани орлого дээр нэмэж байгаа. Ийм байна л да. Та хэвлэлд өгсөн ярилцлагатаа та тухайлбал би өөртөө санаа зовхгүй байна, гэр бүлтэй санаа зовж байна, би огцорч магтгүй гэсэн тиймэрхүү мэдгэлүүд хийцэн байна л да. Тэгэхээр үнэхээр энэ нөхцөл байдлаас болоод та огцорох магадaltaа гэж үзэж байна өөрийгөө. Тэг би бодлоо шалах. Ер нь бол би ёс суртахууны хувьд бол үлгэр дүүрэг болох хэрэгтэй гэж бодож байгаа. Тэр утгаараа бол хурлын дараад бол би ханди гэж өөрөө бодож байгаа. А тэгтээ их хурл шийднэ. Одоо надад ямар хариуцлага оногдуулах вэ? Сэтгүүлчдийн надад танилцуулснаар бол ер нь яг офшор компанид бүртгүүлж байгаа гэдэг нь гэмт хэрэг биш ээ. Хамгийн гол нь улстай төлөх ёстой татвараа тухайн одоо офшор компанид байгуулснараа татвар төлөхгүй л одоо илүү ашиг олдог том компаниуд байдаг юм аа. Тэгээд их орлоготой хүмүүс одоо ингэж нуурчдаг. Тэгээд тийм маягаар л хайсан юм билээ. Гэршийн арал болохоор Монгол улсаас хор татрын гэрнээс чөлөөлөгдсөн байсан олон 30 гаруй улсын нэг гэдэг л да. Тэгээд та сангийн сайд багта яг энэ гэршийн арлыг Монгол улстай давхар татрын гэрээ нэг цуцлах асуудлыг яг гардаж хийж амжаагүй байсан. Тэгэхээр яг энэ та өөрөө гэршийн арал дээр бас компантай байсан тач холбоотой юу? Үгүй. Би бол ер нь Монгол улсын хувьд давхар татрын гэрээ бол Монгол улсад ерөөс ашиггүй байхгүй. Яг тэгвэл давхар татврын гэрээ ямар зохицуулт идэг вэ гэхээр гадны улс манайх руу хөнгө оруулалт хийхээр татврын өнгөлт эдэлдэг, манайх гадагшаа хөнгө оруулалт хийхээр тухайн улс татврын өнгөлт эдэлдэг байхгүй. Тэгэхээр манайх шиг юм жижиг буурай эдийн засгийн улсууд бид нар гадагшаа хөнгө оруулах гэж бараг байхгүй байхгүй. Тэгэхээр дандаа гадны хөнгө оруулж ирээд манайхаас татврын өнгөлт эдлээд байгаа байхгүй. Уг нь харилцаа ашигтай. Тэгээд би бол ерөөсөө Монгол улсад бол энэ татврын хөнгө оруулалт бол ашиггүй байна. Юу давхар татврын гэрээ аль болохоор бүх татврууд өөрчлөлт оруулах гэдэг бүгдэнд нь өөрчлөлт оруулах хүсэл тавьсан. Нэгэн ч одоо хариу ирээгүй. Яг гэдэг нь өөртөө ашигтай болчихсон. Тэгээ хуцаан дуусангууд нь бүгдийг өчнөг болгоё гэх юм санаа. Та улсын хурлын дараа танд мэдж штэ. Таны хүсэлт чинь агуулга нь ямар байх вэ? Би альбан шуулаасаа огцрох хүсэлтэй байна. Эсвэл миний асуудлыг шийдэж өгөөч гэдэг. Юу агуулга нь ямар байх вэ? Таны хүсэлт. Аа би яг хуулийн дагуу ёс суртахууны хариуцлага одоо хүлээх ёстой гэсэн ийм л өргөдлөг гэж бодсон. Тэрээр энэ хүн нөхцөл байдлаас үүдэн хариуцлага хүлээхэд бэлэн гэдгийг хэлсэн. Өөрөөр хэлбэл Швейцарын банк нь дансандаа 1658 евро буюу 2.9 орчим сая төгрөгтэй 2008 оны 5 дугаар сард найзуудын хамт хувьцаа арилж ялах компани байгуулж байсан ч хөрөнгө орлогын мэдүүлэгтээ нэг ч удаа энэ компанийн талаар мэдээлээгүй учраас ёс зүйн алдаа гаргасан гэдгийг хүлээн зөвшөөрлөө.